хүчний жанжин штабын даргад нэр дэвшиж орж ирж байгаа бригадын генерал Гам Бямб танд баяр хүргэж баяр хүргэе. За миний одоо асуух хөйсн нэгдүгээр асуултыг одон төг гүшин асуусан. За та хариулсан учраас би улсыг хуралдах хүчирхийллийн эсрэг лобби бүлгийг одоо санаачлаад аваа явж байгаа. Энэ улс оронд байгаа бүх төрлийн хүчирхийллийн эсрэг бас одоо үр дүн гаргах гэж ажиллаж байгаа гүшүүний хувьд өнөөдөр манай зэвсэгт хүчний одоо салбарт цэргийн ал пааж байгаа хүүхдүүдийн залуучуудын дунд ямар нэгэн байдалд бусдаар одоо хүчирхийлэгдэж гимтэж бэртэх амь насаа алдах асуудал бол цаашид байж болохгүй маа гэдгийг бол энэ өнөөдөр бол онцгойлон одоо хэлхийг хүсэж байна. За мөн сая одоо өмнөх гишүүдийн хэлсэн энэ цэргийн ал пааж байгаа залуучуудын хоолны шимт хижээлийн асуудал, хувцсны асуудал бол үнэхээр одоо дээд төвшөнд байх ёстой. Тэгээ энэ жилийн одоо төсөвт энэ төсвийг хасуулахгүй байх тал дээр бас та батлан хамгаалахын сайттай энэ төсөв сангийн сайттай хамтарч яаралтай одоо ажиллаж байна. Ажлын хэсгийн гишүүд бас байж байна. Энэ төсөв хасуулахгүй байхад бас та ажиллаарай гэж ингэж хүсэж байна. За хоёрдугаарт одоо 2014 оноос хойш Монгол улсад оюутан цэрэг гэдэг маш сайхан төсөл хэрэгжсэн. За өнөөдрийн байдлаар 7000 гаруй хүүхэд энэ одоо оюутан цэргийн албыг хаагаад байгаа. Энэ төсвийн хувьд ч гэсэн хэмнэлттэй байдаг. Нэг жил цэргийн алба хаахад 5 сая төгрөгийн төсөв зарцуулагддаг бол оюутан цэргийн алба хаахад 1 сая төгрөг зарцуулагддаг байгаа. За энэ одоо энэ ганцхан төсөв мөнгө биш. Оюутан залуучуудад эх орондоо хайртай байх, яг одоо амьдралд гарч байгаа залуучуудыг эр хүнийхэн хувьд одоо бэлтгэх, хүчтэй одоо хүн болгох, өрсөлдөх чадвартай, амьдралд одоо тэмцэх чадвартай, эх орноо хайрлах юм сэтгэлтэй ийм одоо залуучуудыг бэлддэг байсан энэ төсөл. Энэ оны төсөв дээр 1000 оюутан цэрэг жил болгон бэлддэг байсныг 100 олгож бууруулж орж ирсэн байна. Тэгэхээр та одоо маш яралтай бас батлан хамгаалахын сайттай, энэ сангийн сайттай, төсвийн ажлын хэсэгтээ уулзаж, ярилцаж, энд байгаа одоо гишүүд маань ч гэсэн энэ төсвийг хасуулахгүй байх тал дээр бас дэмжиж өгнө гэж итгэж байна. Тэгээд оюутан цэргийг жилд 1000-аар нь бэлтгэдэг энэ ажлаа цааш нь бид нар үргэлжлүүлээд явмаар байна. Энэ бол маш үр дүнтэй 2014 оноос хойш хэрэгжсэн юм төсөл байгаа. Тэгээ та энэ дээр одоо мэдсэн үү? Энэ сүүлийн асуултан дээр нэг ер нь базаа танаас нэг хариулт авчи. Баярлаа. 84. Нэр дэвшсэн үрийн гам юм. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За юутан цэрэг хөтөлбөр 2014 оноос хэрэгжээд 2016 онд цэргийн албаны тухай хуульчлан оруулаад за жил бүр одоо дасгалтгүй хэрэгжиж явж байгаа. За энэ асуудал бол одоо оюутан цэргийн сургалтын асуудал, цэвэр батлан хамгаалах яамны эрхлэх асуудал байдаг. Үүнийг одоо би бас анхааран үзэж батлан хамгаалахын сайдтай сань солилцоё. Таны саналыг хүлээж авч байна. Илтгэл дуусна. За гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Одоо санал хураа